том ах. Суу! Энэ хайр цэгнүүдийг агуулхаар үзье. Мэдлээ захирлаа. Хог хаяха битгий мартаарай. За юу? Мэдлээ. Сүүн крем хийхээ мартаагүй биз? Жимстэй цай найруулаад ирэв. Жорлонгийн суултур бөглөрч гисэн байна. Хурдан ус засгад хэрэгтэй юм а бэлдээдхээч. За захирлаа. Ойлголоо. Энэ суу өнөөдөр ямар ирч хүчтэй байгаа юм бэ? Оо, сонсоогүй юм уу? Өнөөдөр сүүгийн ээж аав нэр нь штэ. Уул заггүй жил болж байгаа гэсэн. Сүүгийн ээж аав уу? Хэн бэ? Сайн байна уу? Энэ ноён талхны өсчний газар уу? Тийм ээ, хэнсэн? Оо, гоё юм байна. Ээж аав! Суу, минь хоёрыг хасан шүү. Уул заггүй ямар их удваа. Сайн байгаа биз дээ? А, нэрээ тийм. Та хоёрт өсчний газрынхныгаа танилцуулъя. Энэ хүн бол манай өсчний газрын захирал Ноён Талх. Энэ бол миний хамтран ажиллах Чоко. Ноён Талха, сүүгээс таны талаар их сонссон. Сүү маань таныг маш их хүндэтгэдэг юм билээ. За зүгээр дээ. Таны газар их сайхан юм байна шүү. Миний нийлх үрийн их сайхан газар ажилладаг хэрэг үү? Яг үрээ. Ээж, би одоо нийлх биш, том ах болсон. Том ах? Ээжтэйгээ уулцааг уудсан байж үнсэхгүй юм уу? Хэрэг тийштэй. Үнсэхгүй. Чи яах вэ? Миний нэлхур үсэхгүй байх гэж юу? Уулцааг уудсан юм чи явж мах идэхгүй ээ. Маха? Хөө гай даа. Захирлаа, сүүтэй хамт явж орой хоол идэж болох болов уу? Хөө боллгүй яах вэ? Сайхан хооллоорой. Танд маш их баярлаа. Явцгаа. Самгипсал идэх үү? Шаарсан дахиад идэх үү? Самгипсал тэгье. Сүүг яагаад ийм жаахан хүүхчиг байдгийг ойлгочлоо. Харин тийм ээ. Таны хоол гарчглаа. Гойдоо! Хөөй хүлээгээрээ. Аав нь түлэгдсэн хэсгийг аваад өгье. Түлэгдсэн нь гоё штэ аваа. Түлэг хийм мэдвэл хор тавдар тусна. Зиа. Гоё юм аа. Сүү, кимчич гэсэн идэх үү? Миний цулцах халуун ногоотой юм идэж чаддгүй юм чи усаар цайлаад үү? Ястаа нэрээ, би одоо халуун ногоотой юм идэж чадна уу? Юу? Халуун ногоотой юм идэдгээ? Халуун ногоотой кимчи идэж байгааг мань сайн хараарай. Одоо том ах болчихжээ ах болчихж. Миний хүүч том болсон байх шүү. Донот хамгаалагч. Тийм ээ. Шүү, одоо донот хамгаалагч үзгээ байлаа дундцгаа. Дахиад үзмээр л байна шүү дээ. Эрт унтж байж өндөр болно шүү дээ. Оронд нь ээж нь үлгэр уншаад өгье. Хүүх, бицэн сүүний зориг миний хамгийн дуртай ном байна шүү дээ. Эртээ урдын цагт бекери тосгонд зоригтой бицэн сүү амьдрдаг байж. Захирлаа Шоко, өглөөний минь. Сүү, өчигдөр ээж автагаа сайхан байв уу? Тийм ээ, өчигдөр ээж автагаа махны газар орсон. Аа маань махны түлэгцэн эсгийг аваад, харин ээж маань кимчи урж өгсөн. Тэгээд бүр болоогүй, унтахын өмнө ээж маань үлгэрийн нам уншиж өгсөн гэ боддоо. Сүү, чи чинь хэдтэй вэ? Ээж авч нь одоо хүртэл чамайг хоололт юм уу? Кимчи хүртэл урж өгсөн гэхээр арай дэнд нь. Аа, бүгдээрээ тэгэж иддэггүй юм уу? Юу гэж байгаа юм? Одоо бол тэтэрлийн хүүхдүүд хүртэл ганцаараа хоололдог шүү. Тэгээд ээжээрээ үлгэрийн ном уншуулахнаас чинь хөнгөрч хөөг юм уу? Хүүхэд мөн байна, мөн бай. Би жаахан хүүхэд биш шүү. Оо, тийм үү? Жаахан хүүхэд биш, том ах гэсэн шүү. Хүүхдээ гүзээлзэг наваад ирээ. Хүлээгээрээ хүүхэд гэж хин юм бэ? Эрхэмэ. Сүү 20 нас хүрчихсэн хэрнээ ээж аав нь одоо хүртэл хоол инедүүлж унтахын өмнө үлгэр уншиж өгдөг гэсэн шүү. Хүүе яана. Тэгээд ч бас болоогүй. Халуун ногоотой кимчиг нь усанд дэвтээж өгсөн гэж бодлоо. Зуха би ирлээ. Оо бяслаг. Чи сүүг ах гэж би тий дуудаа. Хүүхдээ гэж дуу. Хүүхдээ. Үгүй харин сүү байна. Унтахын өмнө аав ээж нь сүүд. Сүү надаас насаар ах болохоос биш хүүхдээр юм бэ штэ. Би жаахан хүүхэд биш. Нэрээ тий хүүхэд биш. Том ах гэсэн. Том ах яг жаахан хүүхэд чиг юм. Би өөрийгөө ямар том хүн шиг гэдгээ батлаад өгнө. Сүү ээж ха хоёр нэрчлээ. Ноён Талха сүүтэй хамт төрүүлээд явж болох. Өнөөдөр хамт хүүхдийн парк явахаар болсон юм л да.
Хөө тэглэггүй яах вэ? Сайн хөгжилтэй үү? Би хүүхдийн парк явахгүй. Хүүхдийн парк руу чинь жаахан хүүхдүүд л явдаг үсттэй. Би өнөөдөр явж гүн ухааны лекц сонсно. Юу? Гүн ухааны төвөө? Энэ яагаад байна? Сүү! Иртэд тоглоомын талбай явмаар байна гэсэн биз дээ. Гүн ухааны лекц сонсож яах юм бэ? Ээж аава, би одоо том болсон болохоор хүүхдийн парк руу явахгүй. Хүүхдийн парк дээр тоглож байхын оронд өөрийгөө хөгжүүлж Улсынхаа хөгжилд хувь нэмрэ оруулах хэрэгтэй үсттэй. Аа, би хоёр тэрийг мэдхгүй хамгийн үнэтэй эрхийг авчихсан байдаг. Сүү явахгүй гэж байгаа юм чи ноён талах шоко хоёр л үгий дөө. Тэгий дөө. Юу? Юу мацвэ? Бат. Одоо яа гэх юм? Мөнгөнд хайр юм чи тоглоомын парк явхаас ш явах. Хахаас нь өмнө хурд явцгаая. Аа. Хүүхдийн парк далайн дээрэмчний савлуур дээр суугаад мөргөлддөг машин дээр чсэн хандлаа сууна. Сүү, юу нц сумаар байна? Миний хүүгийн хамгийн дуртай морин дөрүлөг тент байна. Мөргөлддөг машин дээр ч гэсэн дуртай шүү дээ. Айлв явцгаая. Далайгаас доош насны хүүхэд тоглоно гэж байна. Энэнд суух юм бол жоохон хүүхэд ч ихэд шоолно шүү дээ. Энэнд жоохон хүүхэд суудаг юм шиг байна. Том хүмүүсийн суудаг тоглоом руу явцгаая. Би хэрн цоож үзнэ. Энэ чинь галзуу хулгын шүү дээ. Сүүхэн хүмүүс амар юм биш шүү дээ. Энэ чинь юу гэсэн үг вэ? Би бүр галзуу хулганаас ч илүү амар тоглоомд сууж үзсэн юм шүү. Алив хурдан явцгаая. Ёсто янста байлаа шүү. Тэгвэл дахиад энэ суух уу? Чи зүгээр үхсүү? Тэг нэ тэр. Галзуу хулгана арай л ахтана. Явж морин тойруулга дээр суул ямарв? Үгүй ээ. Дотор нь мухаарад байгаа юм уу? Явж юм уу ял да. Аавынх нь ам цангаад байна. Би зүгээрээ. Үнэхээр цангаад байгаа бол явъя дөө. Хөөх, хамгаалагч донод чүсний ногоон нь байна. Миний хүү хамгаалагч донод чүсэн дуртай байхаа. Би зүгээрээ. Энд чинь угаасаа жаахан хүүхдийн ундаа штэ. Надад нэг аяг кофе өгөөч. Эспрессоноос нэг шот нэмэрээ. Чи сай кофе уунг гэсэн үү? Эндүү гашуу юм биш үү? Кофег угаасаа гашуу амтнаас нь болоод л уудаг шүү дээ. Яг л бидний амьдрал шиг. Харж байна уу? Кофег том хүмүүс уудаг гэд байхад. Миний үрд хоног хамгаалагч юусэл уучхал та. Би жаахан хүүхэд биш шүү. Та хоёрыг намайг жаахан хүүхэд гэд байхаар захир шоолоод, шоколад гэсэн шоолоод, бислэг найз манд гэсэн шоолоод байна шүү дээ. Би ч гэсэн одоо нийгмийн харилцаанд ордог том хүн. Ингээд жаахан хүүхэд харьцах юм бол одоо та хоёр гэртээ харьцгаа. Уучлаарай. Бид хоёр хүүтэйгээ уулзах уулзсан болохоор ийм том болсны чи мэдсэнгүй. Сүү, дараа уулзъя. Өгөхшөө одоо явцгаая. Би арай дэндүүлчихүү дээ. Уг нь аав ээж хоёртойгоо хамт байхыг хүсэж байсан юмсан. Кино театрт донод хамгаалагч үзээд хүүхдийн тоглоом авахуулаад тоглоомын төвд ч гэсэн тоглоомор байсан штеп. Шалт ими том хүн шиг царайлж байгаад юу болчих вэ? Ээж аавыгаа санаад байна штеп. Ээж аава. Та хоёр энд юу хийж яваа юм бэ? Хүүг архиад явна гэсэн харамсалтай санагдаад байна. Харин хүлээж байла. Дахиад надтай жоохон хүүхэжиг харьцах гээгүй юм уу? Бусдын өмнө том гүн шиг аашлаа гэд том болчихдгүй юм шүү дээ хөөмин. Тийм ээ хөөмин, чи хангалттай том болсон. Дуртай ажлаа хичээнгүлэн хийж хүнд байдалд орсон талхнуудад тусалдаг. Хамгийн гол нь өөрийнхөө хүчээр хичээж амьдэрч байгаа. Аав ээ хоёр нь чамаараа үнэхээр бахархаж байна. Чи аль хэдийн хин хинээс илүү том болсон. Хэж аава том болсон юм шиг ашлах надад гэсэн их хэцүү байсан. Тийм ээ тийм. Хэж аавынхаа хажууд бол чахах хөгжиг байхад зүгээр. Чи хэдэн ч нас хүрсэн хамаагүй бидний хайртай хүү шүү дээ. Маргааш амралтын өдөр шүү дээ. Явж кино үзэхүү. Кино үзчихээ тоглоомын төв рүү бас явъя. Тоглоомын дэлгүүр ч гэсэн арай. 20 жилийн өмнө. Шо хүүгийн ман толгой дээрх үсэг буруу байна. Одоо яадаг вэ? Санаа зовлтгүй ээ.
онцгой хүүхэд болохоор ийм байгаа юм. Хүмүүс шоолоод байвал яах вэ? Найзтай болж чадахгүй бол яах вэ? Тийм үед бол бид найз нь болж хотлол болно. Бидний хайртай хүү сүү шүүтэй.